үлчин ясцуу хувьд одоо ясцуугүй гэдэг ийм одоо мессежийг бас үүд нэлээ өгшөв боллоо. Гэтэл би бол хувьд одоо энэ хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагааны дүрмийг халаа, төрийн албаа хаагч ясцуун тухай хуулийг халаа. Энэ хуулиуд дээр энэ одоо дүрмүүд дээр ч гэсэн энэ хүний ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох эрхийн асуудлыг хүндсэн ясцуу үйл хязгаарласан ийм одоо зохицуултууд болоод бид нарт таалгаа. Тэгээ одоо ямар утгаараа бид нар ийм ясцуугүй гэдэг ийм одоо дүн тавих гээд байгааг бол би бол одоо хувьдаа яг адилхан хуульч хүний хувьд бол ерөөсөө ойлгохгүй байна. Харин эсвэргээрээ ер нь бол энэ нэг ялварлан гадагшлын нэг хэлбэр юм шүү гэж харах гэдэг. Ягаад бид нар ер нь энэ одоо хуульчдыг өөр бусад ажил мэргэжлийн экспертүүдийг устрын албан тушаалд одоо сонгосныхын төлөө дандаа ингэж бүлэгддэг, ялварлан гадуурхагддаг, тэгээ нэг юм цаанаасаа нэг юм дургуугаар хүлээж авдаг ийм одоо байдлаа бид халахгүй болвол энэ устрын энэ үйл ажиллагаанд чинь маш сайн экспертүүд орж ирэхгүй, бид нар энэ шинжилгээ хийж чадахгүй. Тэгэхээр энэ одоо хувь хүний шийдвэрт болоо би маш их хүндэтгэлтэй хандаж, мэдээж энэ бас ийм амар шийдвэр биш. Хувьч хүний хувьд үгүй карьертаа явж байгаа хувьч хүний хувьд бол тийм амар шийдвэр биш. Ийм одоо шийдвэрийг гаргаад орж ирж байгаа энэ тохиолдолд бид нар парламент буюу хууль тогтоогчид энэ асуудал дээр хүний эрхийг бол гол одоо зарчмаар болгож шийдвэр гаргах хаа гэж найдаж байна. Би шүүхийн эрхийн зөвлөлийн гишүүн насан дэлгэр гоос нэг асуулт асуух юм. Энэ миний ойлгож байгаагаар энэ шүүхийн эрхийн зөвлөлийн шинээр томилцсон гишүүдийн хугацаа дуусахаар бүгдээ дахиж шинээр одоо солигдно гэж ойлгож байгаа. Яг хуулийн бичгээр. Тэгэхээр нэгсэндээ нөгөө ратас гэдэг юм ерөөсөй байхгүй байнал та. Дахиад дараагийн бүрэлдэхүүн дахиад цоош юм концепцээр явах болчоод байна. Тэгэхээр энэ ратас дээр таны бодол ямар байдаг вэ? Ер нь цаашид энэ ер нь энэ томоохон юм бодлогын байгууллагуудын залхам чалаа гэдэг юм дэрүүн яаж авч явах хэрэгтэй вэ гэдэг дээр таны саналыг сонс. За хариултгээ ажлын сайн хэлбэр микрофон. За, бас жаргал гүшүүний асуултанд хариулъя. 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, энэ нэмэлт өөрчлөлтийн дагуу батлагдсан шүүхэн тухай хууль бол энэ шүүхэн системийн үйл ажиллагаанд бол нэвтрэлттэй шинэлэг зохицуултууд их орсон. Нийгмийн төв амьдралд хэрэгжихээр бодтой энэ зохицуулттай юм сайн хууль болсон гэж хуульчдын хувьд үздэг. Яг энэ хуулийн дагуу бол шүүхэн ерөнхий зүйл 10 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулаад 3 жилийн одоо үлдэж байна. Тэгэхээр шинэ тутам хэрэгжсэн хууль нэгэн татаа шинэ тутам хэрэгжиж байгаа учраас яг сонгогдож томилгож байгаа гүшүүд байна бол нэг цаг хугацаанд томилгодод яг бүрийнхээ хугацаа нэг дуусах байгаа учраас яг төрийн албаны яг гүшүүдтэй холбоотой залхам шинэр хувьд бол бас анхаарах хэрэгтэй юм байсан юм шиг хатаа гэсэн юм бодлол байгаа. Тийм учраас энэ ратац тасрахгүй байх. Нэгдүгээр за хоёрдугаар яг энэ шанараараа залхам шанар яг шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүнд цаашдаа хэрэгжүүлж байгаа бодлогыг дасдахгүйгээр авч явах энэ ач холбогдлоос нь авч үзэх юм бол одоогийн гарч байгаа энэ кейс магадгүй одоо бас ач холбогдолтой байж болохоор ийм цаг хугацааны үед үнийг хэрэгжүүлж байгаа нэг жилийн өмнө одоо нөхөгдөд тэр одоо нөхөнгөд томилцсон гишүүн маань бас нэг жилийн хугацаанд шинээр орсон гишүүдтэй ямар хамтраад ажиллах юм боломж нээгдэж байгаа талаас нь бас харах хэрэгтэй юм байсан. Харах хэрэгтэй ийм зохицуулт нь илүү эерэг байж болох юм аа гэсэн ийм байдал бол анзаарагдж байгаа. За нөгөө талаас нь гишүүд магадгүй зөвөр хэрэгжүүлсээс нь ашиглах юм бол нэг л одоо хуулийн заасан хугацаагаар томилгодоо тэр хугацаагаар томилгодог явна гэдэг энэ амьдрал дээр хэрэгжиж байгаа энэ зүйл маань бол нэг талаас нь зөв мэт боловч за нөгөө талаас нь сая ярьж байгаа байж болох энэ төвшөлтэй зүйлүүдийг бид нэг одоо амьдралын энэ туршид практикээс олж хараад засаа залруулаад цаашаа явах юм шаардлага байгаа аа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр ийм кейс гараагүй байсан тохиолдолд шүүхийн ерөнхий зөвлөл яах байсан бэ гэдгийг бол биднээс ярьдаг. Нэг талаас нь анхаарлаас нь бол яг шүүхийн ерөнхий зөвлөлийн барьж байгаа бодлого бол шүүхийн ерөнхий зөвлөлд одоо арга зүй тулцсан үзүүлдэг ажлын албыг бол маш сайн бичүүлэх хэрэгтэй юм байна гэдгийг бол бид маш сайн анхаарч ажлын албаа бичүүлэх тийм залуучуудаас сурах болжгүй л одоо энэ тухай залуучуудаараа гардаж ажиллах энэ чиглэлээр бол шүүхийн ерөнхий зөвлөл нэлээ одоо чиглэл болж бодлого барьж ингэж ажиллаж байгаа. За энэ шутгаараа өнгөрсөн хугацаанд бол ажлын албаар харьцангуй бас төлөвлөж бичигдэж байгаа гэж ингэж ойлгож байгаа. За, өнөөдрийн шүүх асуулт асууж